НТV-ийн мэдээ үргэлжилж байна. Ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн ажлын байрыг дэмжих зорилгоор хаал дүүргээс өнгөрсөн 2024 онд 460 орчим төсөл хэрэгжүүлжээ. Энэ жил 100 гаруй иргэдийн жижиг дунд үйлдвэрлэлийн төслийг санхүүжүүлж ажлын байртай болгохоор зорьсон байна. Энэ хүрээндээ хөдөлмөр амьдралын баталгаа өдөрлөг зохион байгуулж байна. Хаал дүүргийн хэмжээнд хөдөлмөрийн насны 40 гаруй мянган иргэн бий. Иймд тэднийг дэмжих зорилгоор хөдөлмөр амьдралын баталгаа өдөрлөгийг зохион байгууллаа. Өдөрлөгт хаал дүүргийн төвийн 10 гаруй хороонд хуваарай хөдөлмөр эрхлэгч 400 гаруй иргэн хамрагдаж, хөдөлмөр эрхлэлт, төсөл хөтөлбөрт хэрхэн хамрагдаж, санхүүжилт авах, мөн бизнес санаагаа хэрхэн хөгжүүлэх талаар сургалтанд хамрагдахын зэрэгцээ АПУ, говь гэх мэт үндэсний томоохон аж ахуйн нэгжүүдийн санал болгож буй ажлын байртай танилцлаа. Яг нь би одоо нэг боловсролын байгууллагт нэг 40 гаруй жил 40 жил ажилласны хувьд бол яг зөвлөн туршлага үйлчилгээ болж байна. Хүүхэд хамгаалах нэг тийм юмуудыг хийж болж байна. Яг гэртээ зүгээ суухаар л гэж. Тиймэрхүү юмар сонирхож ирсэн. Эмэгтэй 55, эрэгтэй 60 хүртэлх насны иргэд 10-аас 15 сая төгрөгийн санхүүгийн дэмжлэг авах эрхтэй хуваарийн хөдөлмөр эрхэлдэг иргэнд бас боломж байгаа. Тэрийг 36 сарын хугацаанд хүүгүүгээр буцаан төлөх боломжтой. За ерөнхийдөө манай дээр ирж байгаа хүмүүсийг ямар хөө ажлын байр сонирхдаг вэ гэхээр одоо яг нарийн мэрэгжил шаардахгүй. За ямар ажлын байр байна вэ гэж хөвчлэн асуудаг. За тэгээ нийтдээ бол одоогоор яг 40-50 ажлын байр зарлагдсан байгаа. Энэ удаагийн өдөрлөгөөр өндөр настан болон гарааны бизнес эрхлэгч хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн санаачилсан төсөл хөтөлбөрийг төлхөө дэмжиж санхүүжүүлэхээр зорж байна. Нийслэг яармгийн одоо иргэдэд ялангуяа жижиг дунд бизнес эрхэлж байгаа иргэдтэй энэ төсөл хөтөлбөрийг танилцуулгыг хийгээд явсан. За өнөөдөр бол ялангуяа энэ яармгийн энэ олонцсон доо тэгц өнөөдөр бол төвийн ороодоо одоо бас иргэдтэй энэ сонирхсон иргэдтэй энэ хөдөлмөр эрхлэлтийн чиглэлээр одоо хийгдэх санхүүгийн дэмжлэг. За үүн дотроо бол Ахмад хөгжлийн бэрхшээлтэй иргэн аж ахуйн нэгж гэсэн энэ 3 одоо зүйлээс гадна мөн дээр нь одоо болсон сургалтын байгууллагуудад мөн залуучууд руу чиглэсэн гарааны бизнес эрхлэж байгаа залуучууд руу чиглэсэн бас төсөл хөтөлбөрийн танилцуулгыг бас ингэж хийгээ явж байгаа. Мөн халамжийн чиглэлээр үйл ажиллагааг дэмжиж амралт аршин сувлын үйлчилгээг өргөн цар хүрээтэй хүртээмжтэй болгохоор зорж байгаа гэлээ. Өнгөрсөн 2024 онд гэхэд хаал дүүргийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас Ахмад настан болон хөгжлийн бэрхшээлтэй иргэд гарааны бизнес эрхлэгчдээс тус бүр 30-аас 40 төсөл хөтөлбөрийг хүлээн авчээ. Санхүүжилтийг авахын тулд хаал дүүргийн иргэн байх, ажлын байртай байх гэх мэт шаардлагыг тавьж байгаа юм а. Энэхүү санхүүгийн дэмжлэг нь барьцаагүй хүүгийн тул иргэдэд үр өгөөжтэй байдаг гэлээ.